Манайхан хэлээрэй. За гарын 2 дугаар байрлал руу явуулаарай. Оо дуусчдаг. Танд юу и хөлөө чигээд урагшаа. Подимо жигэрээ. Подим жигдэхгүй мүү? Эма подимо жигэрээ. За буцаагаад хаалаа. И хажуу тишээ 1 и 2. Оо за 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 за, sorry, I'm sorry, I'm sorry. За гадаа гарч жоохон сэлхэлж унтаж байна. Гадаа сайхан юм яриа сууж байна. Би чи YouTube хийгээд байгаа шүү дээ. Аа, зөндөө хоол итгэж. I don't remember. I understand you might think I'm out of За бид гурав гарч миний рекламны бичлэг хийх гэж байна. Би нэг банкны бичлэг хийх гэж байгаа. Тэгээ гадаа гоё бичлэг хийгээд тэгээд тулгаас гуйгаад тэгээд тулгаа надаа эдэлж өгөх гэсэн. Ой тулгаа намайг шоолдох гэдэг юм бэ? Чиний мөрөөдлийн машин юу вэ гэсэн чи. Гэхдээ өөрөлд тэгэл джип заяо. Би одоо яг зөөлөн юм гоё юм бамбалтсан джип. Яа, no, ста Lexus 300 ста 570 мал биш ээ. Биш ээ, тийм Биш ээ, Land 300 лөө. Тийм Land 300 570 энэ төр биш ээ гэснээр яг патрол байж болох юм. Йоо. Яадаг? Яадаг? Бандар бандар юм ярьж та бүр бандар юм. Чү. Чү. Манай ах усанд орсон. Босоо. За босоо. Чү. За босоорой. За. За, tummy time. Let's go. Юу юу хийдэг вэ нартаа? Тулах газар. За би үлдлээ. Энэ хоёр шатлаа. Яа би миний YouTube дээр чи бандаж. Нөхрөө YouTube дээр бандаж тань гаргаад байна. Ой, twerk mark хийгээд. За. Төрсний дараа би үлдлөө. Манай хоёр шатлаа. Энэ хоёр ч бүрст. Нуруу мороо халууцаа. Амар халууцаад идэг эс чиг амар дард болчтой байна. Хүү нэрээ шампунь дууссан шүү дээ. Шампунь авчлаа. Одоо бараг шампунь нарны хоёр угаалтлаа хаа. Шампунь дууссан. Би сүү бүр амар их гараад тэг би ойрт нэг саахгүйсэн чи одоо саагаад байгаа. Лансиногийн нэрээ саалтур хэрэгэлдэж шүү дээ. Манайхаа ингэсэн. Би нөгөө уцаа ингээд чимгэлжсэн шүү дээ. Тэгсэн чинь нөгөө энэс уг нь хоёр шиг авч ирсэн байхгүй. Тэгсэн нэг нь яг гэрт олдчихлоо. Тэгээ би одоо өргөлжлүүлээд энэ дэлгэцийг нь ингээд биш энэ хэсгийг ингээд дүүргэмээр байгаа. Тэгээ дүүргэлээ. Артл нь болохоор зүгээр л энүүгээр. За тэгээд ингээ та эдтэй гоё юм ярилцъя. Би Instagram дээр зүгээр асуултанд хариулаад ингээд рилнүүд хийж байгаа. Тэгээд би нэр маргааш эмчтэй үзүүлнэ. Эмчтэй үзүүлээд оёдлоо шалгуулад яг хамгийн эцсийн байдлаар уулзнаа. За тэгэл ямар ч асуудалгүй бол тэгэл одоо дахиж эмчтэй уулзах шаардлага байхгүй. Байхгүй. Опсо. Юу юм? 10 сарын 4-нд болохоор амин 50 хоног дох 6 ахуулна. Нөгөө төрсний дараа 5 хоногтой илүү 6 хоногт тахт нь би тэд 6 даруулсан. Би тэд бишээ амин 6 даруулсан. Тэгээд одоо болохоор 50 хоногтой гийнхаа зургийг даруулнаа. Би ингээл гэрээс нэх гарахгүй байгаа болохоор тэгэл Сонь цуг юм алга дуу. Өө, сая ингээл интернетээр ингээл монгол кино үзээл Alice in Borderland гэдэг бас нэг улаан ангитай кино үзсэн. Одоо 5 дугаар анги, 6 дугаар анги үзээд дуусгах гэж байгаа. Бас монгол кинонууд үзээд байгаа л Үг ТV дээр. Хүй, нэрээ шүү дээ. Айгүй олон хүмүүс ингээд бид нар ингээл нэг Squid Game-ийг ингээл анх гарахад ингээл ёо, ямар амар кино вэ? Вау, маа гэл ингээл боддог гэсэн шүү дээ. Би бүр тэгж боддог гэсэн. Тэгээд араас нь Alice in Borderland үзэхгүй надад нэг хүн санал болгоод, тэгэл тэр бүр ингээд юу Squid Game заяа. Тэгсэн чинь Alice in Borderland-ийн бүр season 3 нь ингээд сая гарч байгаа байхгүй юу? Season 3-ыг үзсэн чинь хөө Squid Game-ийн сүүлийн season, Alice in Borderland-ийн сүүлийн season хоёрыг харьцуулах юм бол Squid Game зүгээр л баавгайн чих тоглож байгаа юм шиг. За, зүгээр л ингээл нэг байшин дотор ингээл нэг хүмүүсний тоглоом тоглоод байгаа юм шиг. Alice in Borderland бол яалтчгүй бүр амар хийгдсэн бэлээ. Бүр амар кино. Япон хүмүүс бүр яалтчгүй ингээд бүр next level сэтгэдэг. За, бүр ёо, мэдгүй. Бүр яаж тэгж сэтгэхэд идэгий. Бүр үнэхээр бүр ингээд гайхширч бүр алмаар мар. Тэгээд тэгэхээр тэр одоо нөгөө нэг CGI гэдэг лөө ингээд нэг хийц мийц нь бүр арай л айхтар. Тэгэл би ингээл тулгаад ингээл хэлчихсэн чи тулгаа аниме хийдэг хүмүүс шүү дээ. Тэгэхээр чи ингээд сэтгэлгээ мэтгэлгийг бол угаасаа ингээд тулцсан байгаа штэ нөмө гэтгсэн. Тэгэл би оо яа. Оо яа. За, ямар ч байсан энийг ингээд бүх стикерүүдийг нагаад надаа энэ нэг юм дөрвөлжин нь ингээд жоохон таалагдах байгаа. Юм цэцэг мэцэг. Тэгээд энэ зүрх мөрх нь бол хөөрхөн байгаа. Даанч ягаан зүрх маань дуусчлаа. За, яах вэ? Гэтэ ингээд жоохон жоохон цагаан зай гарсан ч гэсэн яах вэ? Аа, тэгээд одоо ингээд нэр би ингээ инстаграмаар хүмүүсийн ингээ асуултанд хариулж ирсэн чинь Монголд ингээл цагаан, одоо цагаан сар гинэ. Шинэ жил олондоо гэж ботсон чинь бүр аим баярлаад ёо. Шинэ жилээр одоо гацаараа заасан, шинэ жил тэмдэглэн. Ёо, амар гоё. Би бүр шинэ жилд амар хайртай. За, амар ч гэсэн жоохон өө жоохон жоохнор дүүрч гэсэн чи амар хөө болж юм. Энэ ингээ камерыг би ингээ ашиглаж үзсэн хгүй. Тэгсэн чинь амар хөөрхөн ингээ зураг дарагддаг. За, тэгээд би ингээд memories олгоод ингээд хөөрхөн зураг дарыг гэдэг ингээд янз бүрийн ингээд зурагнууд дарсан баг. Хөөрхөн байгаас тэг дараа нь ингээ үзэхэд ингээд амар хөөрхөн санагдаад энэ утсан дээр ингээ хадгалагдсан. Гэхдээ энийг шууд утас руугаа авчиж болно л доо. Энэгээр чи YouTube энэ төр үзэж болно. Тэгээ шууд Google Photos руу upload хийгээд mail руугаа ингээ авчиж байгаа байхгүй юу? Би өнөө өглөө ингэж үзсэн байхгүй юу? Амингийн ингээд амингийн нэг өдөр гээд ингээ бичлэг хийгээч гэдэг амар хүрхэн тэгцээс байхгүй юу? Тэгэл би за тгий тгий гэл тэгэл өнөө өглөө ингээ бичих гэж эхэлвэ. Тэгсэн чинь ингээл би яг ингээл 7 цагт ингээл хөхүүлээл, тэгэл памперсаа солиол, ингээл юугаа хийгээл, хэхрүүлээл, тэгэл хэвтүүлснэ. Оо, яна нэрээ эхлэлийг бичих байсан шүү дээ гэснэ мартцсан заяа. За, тэгэл дараа нь би ингээ галтгоороо ирээл помп хийсэн ахгүй юу. Тэгэл ингээл сүүгээ саагаал, тэгэл өглөөний цай уугаал, тэгэл подкаст сонсч ирсэн. Өө, энэ хэсгийг бичихээсэн шүү дээ гэснэ мартаад. За, тэгэл 10 болтол сэрэн байжгаад 10:30 мөрч гэ унтсан байхгүй. Буцаагаад тэгээд дахиад 19 хэдээс ч үлээ хөхүүлээд тэгээд тэрийг бас бичихээ мартцсан. За, тэгэл өө, араас нь ингэ бичсээр итэл амар мангар болчлоо гэл тэгэл одоо дахиж эхлэхээс. Яг төлөвлөгөөтэй одоо яг энийг энийг бичнэ гэдэхгүй бол шал тэнийг юм бил. Мартчих юм бил. Яг хөхүүлээд бүр ингээд сүүм үгээ саасныхаа дараа өө тийштэй гэл шал мангар. Юмсэн төлөвлөгөөтэй явна. Энд одоо Чусокийн баяр болох чинь, тэгээд хүмүүс амарна, байгууллагууд бүгд амарна. 10 сарын ер нь бол 3-наас эхлээд амарна гэсэн. 3 гэдэг чинь энэ 5 дахьд ажиллаад тэгэл хагасаа бүтэн сайн, тэгэл дараа 7 хоног тэр чигтээ амрах юм билий. Тэгээд ер нь бол дараа 7 хоногт бол ингээл үйл ажиллагаа амар бага байна. Одоо мэдгүй ямар гадуур яг ямар байх юм. Мэдгүй, зарим газрууд бол ажиллана л та. Гэхдээ ихэнх газрууд юу н ажиллахгүй юм бэл. Тэгээд ихэнх солонгосууд юу явцдаг. Амралт энтерт гараад, хотоос гараад өөрсдийнхээ нутаг руу явчихдаг гэсэн. Ой, энэ ямар тэнэг болчихоо. За, дуусчлаа. Гэтэ энэ хавьд нь жоохон үлдчихлээ. Би яагаад сэрээц? Чис. штэ. Зимом тадаг бяцхан мом ай хүрэн мом олон янзын мом та сайхан мом. Би хүнсээ цуглуулж байна. Хүрээ дэргэж яв шиг дууланар хүүгүнэр шоо ичээшээ тагаа босгосон. Энэ бол Монголын төрсөн нутгийн миний сайхан нураа. Энэхүү 2013-ны наадам баян шиг наадам ийм хүү их гэж байна. За, их насныхан маань гараа насаа гарлаа. За, Баатар сумын бүх тулгын амингийн бор алсан явж байна. Дотор баруун талаар нь дахиад гараад ирж байгаа тэр нэгэн шар алдсан бол Дорногов аймгийн Төвшин жаргалын номид төгсөн халдсан ихээр мөр хажуугаар нь дахиад гараад ирлээ. Хүү тэр хан тэр шар даар чи юу зав болор туяагийн нөгөө халдсан сайхан шар байна штэ. За ихүү айргийн гурваар сайхан шар маань ороод ирлээ. За энэ төлөө бүхэд юу болж байгааг харацгаая. За улсуудын начин. Яа. Солонгост штэ. Машины зам нь хүртэл халаалттай гэдэм би штэ. Зарим зам нь. За би өнөөдөр очиж имлэгтээ үзүүллээ. Амингийн унтж байгааг л харж байгаа. Йоо ёо ёо ёо. За эмчтэй ингэ хөөрхөн бэлэг авсан. Одоо ингэ эмчтэй уулзах хамгийн сүүлийн удаа. Тэгээд эмчтэй хөөрхөн жимс авсан. Тэгээ одоо уулзалтын цагаа үлээж. Дараагийн хүүхдээ хурдан гаргаарэ гинэ. Яаж? Нэр Яаж? зүгээр л ер нь ингэ хамтдаа өсөх гоё шүү. Oh my god. За дараагийн хүүхдээ одоо ингэ гаргана. Хэдэн жил iPhone 17 авах гэж дууссан. Up above the sky.